Үзэгч та бүхэндээ бидний нэвтрүүлэг эфирт гарч байгаа энэ өдрийн мэндийг хүргэе. Сая бид маш гоё арга хэмжээнд оролцлоо, сурвалжиллаа. Энэ бол орчин цагийн Монголын утга зохиолын үргэлжилсэн үгийн нэрт мастер, нэрт зохиолч Намсрайн Банзрагчийн мэндэлсний 100 жилийн ой зориулсан зохиолчийн зам зөндөө гэрэлтэй хүндэтгэлийн арга хэмжээ юм аа. Та бүхэн манай өнөөдрийн нэвтрүүлгээр нэрт зохиолчийн амьдрал, уран бүтээлийг эргэн дурсаж үзэх болно. Нэвтрүүлгийн өмнө энд зориуд хэлэхэд зохиолчийн мэндэлсний 100 жилийн ойд зориулсан гэрэл зургийн үзэсгэлэн үзэгч зочдын анхаарлыг их татлаа. Энд урд өмнө олон түмэнд дэлгэж харуулж байгаагүй маш ховор нандин зүйлс тавигдсан байна. Зохиолчийн бүтээлийн гар бичмэл, загтал зэрэг олон сонин зүйл байна. Тухайлбал 1961 онд улс төрийн товчоо зохиолчдыг хүлээн авч уулзахад төлөөлөл болж хоёр хүн оролцсон байх юм. Ринчин доктор, Банзрагч зохиолч хоёр. Мөн нэрт зохиолч маань өөрийн гэргий, зууны манлай, уртын дуучин эмэгтэй, Хөдөлмөрийн баатар, ардын жүжигчин Намжилын Норовбанзад бичсэн дугтуйтай загтал байна. Төв шуудан, шуудангийн хайрцаг 600 энэ Норовбанздад гэж хаяглан Москвагаас бичсэн загтал байна. Энэ бүхэн ховор нандин сонин байгаа биз? Зам, сүүлчийн буун дуу, халахын гол, хошуу цагаан нутаг, улирах цагийн аяс, Бөхтөр улиас зэрэг олон олон сайхан роман тууж өгүүллээрээ уншигч олныхоо сэтгэлд 100 дамжин бүтэн жарны турш хоногшиж зохиолын эгэл дүрүүдээр нь үе үеийнхэн хүмүүжиж ирнэ гэдэг гайхамшигтай юм аа. Ингээд зохиолчийн зам зөндөө гэрэлтэй хүндэтгэлийн арга хэмжээнээс хийсэн нэвтрүүлгээ үзүүлье. Эрхэм хүндэт зочдоо Намсрайн Банзрагч жагсны 100 жилийн ойн баяр ёслолын арга хэмжээнд та бүхнийг хүрэлцэн ирсэнд талархал илэрхийлье. Энэ эрхэм хүний зам мөрөн гэрэлтэй үлдээсэн ном судран өнөөгийн монголчууд бид нар сурч ойлгох, ухамсарлах зүйл ихтэй ийм эрхэм хүн билээ. Өнөөдөр энэ баярын арга хэмжээг нээж Монголын зохиолчдын эвлэлийн дарга Баярхүүгийн элчин хорлоо нээж үг хэлэхээр урьж байна. За, баярлалаа. Өнөөдөр энэ гэрэлтэй танхимд Намсрайн Банзрагч зохиолчийн бидэнд гаргаж өгсөн зам мөрөөр тус бүрдээ гэрэл гэгээтэй сайхан бодол үүрлэн ирсэн та бүхнийхээ энэ өдрийн амар амгаланг айлтган мэндчилье. Намсрайн Банзрагч гэж хэн бэ? Тэр бол Монголын шилдэг сэхээтэн, тэр бол Монголын нэртэй зохиолч, сурган хүмүүжүүлэгч, соён гэгээрүүлэгч, сайхан аав хүн. Өөрийнх нь дүр төрх хүртэл сэтгэлд нэг л дулаахан байдаг. Бичиж бүтээсэн зохиол бүхэн нь бидний амьдралын зам мөрийг гэрэлтүүлж байдаг. Тийм сэхээтэн, тийм соён гэгээрүүлэгчийнхээ 100 насны ойг тэмдэглэхээр энэ сайхан танхимыг дүүртэл цугласан та нартаа Монголын зохиолчдын эвлэлийн нэрийн өмнөөс болон Норовбанзад сан өнөөдрийн энэ уулзалтыг зохион байгуулж байгаа бүх халуун сэтгэлтнүүдийн нэрийн өмнөөс, үр хүүхдүүдийн нэрийн өмнөөс, Намсрайн Банзрагчийн зохиолоор хүмүүжсэн үе үеийнхний нэрийн өмнөөс гүн талархлаа илэрхийлж байгааг минь хүлээж авна уу. Зохиолчийн зам мөр зөндөө гэрэлтэй. Зохиолчийн зам мөрөөр замнаж байгаа та бидний амьдрал сэтгэл ч гэсэн гэрэлтэй. Яагаад гэвэл бидний зүрх сэтгэлд асааж байгаа гэрэл гэгээ бүхнийг нь бид дагаж, мөрдөж, сэхээтэн хүн гэдэг ийм байх ёстой байх шүү. Зохиолч хүн гэдэг ийм дүрмтэй амьдрах ёстой байх шүү. Эсвэл зохиолчийн бүтээсэн өв өөрөө ийм гэрэл гэгээтэй байх шүү гэдэг бодлыг өдөр болгон зүрх сэтгэлдээ агуулж байдаг. Намсрайн Банзрагчийн гэрэлт зам тасрахгүй. Монгол хэл байгаа цагт Монголын утга зохиол оршин бий болж түүнээс хойш энийг хүртэл явсан урт зам бас тасрахгүй. Цаашид үргэлжлэх гэгээн замыг нь Норовбанзад Уяхан Замбуу тивийн наранд хүртэл өргөсөн билээ. Ингээд цэнхэр дэлхийгээс их замб тивийн наран хүртэл үргэлжилж байдаг гэрэл гэгээт замын дотор Намсрайн Банзрагчийн бүтээсэн замаар алхаж яваа уншигчид, судлаачид, Алтан нутгийнхан, Норовбанзад сангийнхан үр хүүхдүүд та бүхэндээ амьдралын хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөгөөд зохиолчийн зам зөндөө гэрэлтэй хүндэтгэлийн арга хэмжээ нээж байгаа албан ёсоор мэдэгдъя. Өнөөдөр бүгдээрээ дурсан санаж гэрэлт замыг өртөөлөн хүлээх болно. Баярлалаа та бүхэндээ. Намсрайн Банзрагчийг 50-ад оны эхээр бид. Танилцуулсан. Бид бол утга зохиолд ойролцоо орж ирсэн ийм улсууд. Утга зохиол сонин маань соёл гэдэг үг урдаа нэрэндээ тийм нэртэй болоод, тэгээд тэр хоёр тэр соёлын талаас нь хоёр хүн ирсэн. Нэг нь манай Банзарагч, нэг нь Лхамсаран хоёр, тэр хоёр нэг ширээ сандалтай, нэг зургийн аппараттай. За, тэр нь одоо сонины өмч болгож өгч байгаа зургийн аппарат юм байх даа. Ингэж яриад бид нэг өрөөнд, засгийн газрын ордонд нэг өрөөнд сууж хамт ажиллах болсон. За, тэгээд дараа нь бас учрал ерөөл байсан байлгүй дээ. 40 мянгатад байр авахдаа хоёулаа нэг байшинд орсон. За, ингээд зуслан ажлын газар орон байр хамт болохоор бид чинь тэгээд ойр дотно, их ойр дотно болсон. За, миний хувьд бол Банзарагчийн хамгийн анхны арман болох зам гэдэг арманы талаар бид уран бүтээлийн одоо тийм холбоотой хамт ажиллаж байсан. Зам армааны редактораар төрийн шагналт доктор, профессор, Монгол улсын гавьяат багш Цэнд ажилласан юм. Октябрийн хувьсгалын 50 жилийн ойгоор зарласан туйлсын томоохон бүтээлийг шалгаруулахад Лодой Дамбын Тунгалаг Тамир, Банзарагчийн Зам романууд шалгарлаа. За, мөн одоо ер нь 50-аад тууж бичсэн. 50 тууж бичнэ гэсэн нь амаргүй шүү. 150 одоо өгүүлэг бичсэн байгаа шүү дээ. Тэгээ ийм хүн Монголын уран зохиолд асар том байр суурьтай ийм хүн байгаа. Энэ 20 дугаар зууны гарамгай сайхан өгүүлэгчийн хувьд энэ төр нь тухайн үед нь хөлбөрийн үнэлчихгүй дээ яав даа гэж бодож байдаг. Тэр сайхан төрийн шагналын соёлын гавьяат зүтгэлтэн гэдэг цолыг цаг үед нь өгсөн бол ямар гайхамшигтай ихийг бүтээх билээ. Шагнал гэдэг бол хүнд бас эрчим хүч, шинэ бүтээл, цоо шинэ ертөнцийг авчирдаг ийм сайхан үнэтгэл юм байгаа юм. Гэхдээ шагнал авсандаа биш ээ. Монголын өөрийнхөө ном бүтээлээр унш олон түмэн Монголын ард түмнээр өөрөө шагнаж чадсан. Сайн зохиолчийн нэр бол хэзээ ч мөнх алдартай хэвээрэн байдаг юм аа. Намсрайн Банзар зохиолчийг нэр алдар Монголын уран зохиолын алтан хуудсанд мөнхөд оршсоор байна. Яагаад гэвэл түүний бүтээл нь бол мөнхийн бүтээл хийсэнд байгаа юм аа. Туйлсын зохиол, туйлсын тууж гэдгийн их том төлөөлөгч хүн юм. Банзарагчийн туужуудыг судлан шүүн тунгаасан эрдэмтдийн нэг нь утга зохиол судлаач доктор Шир Цэнд-Аюу шүү лээ. За, Намсрайн Банзарагч гэдэг зохиолч бол одоо Монголын хүүрнэл зохиолын одоо ноён оргилуудын нэг гэж би одоо хувьдаа их хүндэтгэж явдаг. Энэ хүнээс одоо би суралцсан юм их бий. За, Банзарагчийн өгүүллэгүүдийн хувьд бол тийм жирийн юм шиг ерөөсөө хүний амьдралд тохиолддог одоо зовлон жаргалыг энгийн талаас нь их одоо үнэмшилтэйгээр гаргаж өгч бичиж чаддаг. Энэгээрээ их том масчил байсан өгүүллэгийн хувьд бол ер нь Монголын одоо утга зохиол бол өгүүлэг бичигчдийн бүхэл бүтэн одоо үе байгаа боловч тэдний дотоос бол цөөхөн хэдэн хүн одоо ялгарч гардаг нэг нь одоо Банзарагч гуай. Банзарагчийн өгүүллэгүүд бол үнэхээр одоо тийм амьдрал ойр хүний зовлон жаргал, ялангуяа сэтгэлийн нарийн нууцыг гаргаж чаддгаараа одоо их алдагдсан хүн гэж ингэж одоо би хувьдаа бодож явдаг. А тэгээд их энгийн хүрээд очиход одоо бичгийнхээ машины ард суучихсан. Үгүй, би нэг ийм юм бичих гэсэн юм, одоо чи юу гэж бодож байна гээд санаа оноогоо ярьдаг. Тэгээд л бид хоёр одоо уран бүтээлийн тухай хэдэн цагаар одоо хууч хөөлдөг юм байсан. Тэгээд тэр одоо гайхамшигтай сайхан үеийг би одоо эргэж санахдаа өнөөдөр бид нар яагаад одоо ингэж уулзаж уран бүтээлийнхээ тухай ярьдаггүй юм бэ? Яагаад зохиолчдын хорон дээр одоо ахмад залуу үеийн улсууд бид нар одоо цуглаж сайхан одоо өгүүллэгүүдээ хэлцэж яагаад болдоггүй юм бэ гэж ингэж одоо би сэтгэлдээ ялгүй жаахан гунигтай боддог. Тэгэхээр тэр сайхан алтан үеийг эргээ санахад бол Эрдэнэ Банзагч Дашдоор бид нар бол үнэхээр одоо тэр нэг 60-аад он 70-аад оны үед бол уран бүтээл үргэлжлэн хамт одоо хэлцдэг ийм сайхан одоо хамт олон байжээ гэж би. Тэгээд би энэ сайхан хүний тухай зайлшгүй л одоо нэг дуугарах хэрэгтэй болоод тэгээд би одоо энэ 20 дугаар зууны Монголын зохиолчд гэдэг цувралын. Нэг одоо Батыг, 25 дугаар Батыг Намсын Банзрагч гэсэн одоо энэ юугаар би өөрөө уран бүтээлийг сайн мэддгийн хувьд энийг одоо ингэж бичсэн. Би энэ одоо завшаанд ярьж явдаг. Зохиолчийн ном олон хэлээр орчуулагдан хэвлэгдэж дэлхийн дэвжээнд цацагдсан. Банзрагч нь зохиолч төдийгүй нэрт сэтгүүлч, нийтлэлч хүн. Сэтгүүлчийн мэргэжилд гаршсан. Монгол Улсын их сургуулийн утга зохиолын ангийг 1971 онд Москва хотноо Горькийн нэрэмжит утга зохиолын дээд курс төгссөн мэргэжлийн зохиолч. Би 1966 онд утга зохиол санд ирэхэд Банзрагч гуай санны ажилтан байсан. Очсон чинь нөгөө Ванзаа байж байдаг. За ингээл Ванзаа Зандраа байдаг, ингээл манай зохиолчид бүгдээрээ Бадраа гуай нарын бичгийн дарга, Явуухалан нарын бичгийн дарга, Пүрүдорж нарын бичгийн дарга, Чойжилсүрэн нарын бичгийн дарга утга зохиол санд хамтран ажиллалаа. Тэгээ Ванзаа бол их нарийгаантай, шогтой тийм хөлдөө. Ерөөсөө Ванзаа шиг тийм одоо сайхан нуруутай, өглөгтэй, их сайхан тийм хайр хүндэтгэлийг татахаар тийм хүн бол одоо их ховор л доо. Их сайхан нөхөрсөг. Бүх юмыг одоо яг сайхан голыг нь олж хэлнэ. Дандаа яг чигээр нь, яг одоо хүний байгаа байдлыг яг байгаагаар нь хэлнэ. Төрийн шагналт соёлын гавьяат зүтгэлтэн зохиолч Доржийн Гармаа дурсамж дуртгалын номондоо зохиолч Намсрайн Банзрагчийн ааш араншин, ажил амьдрал, уран бүтээлийн намтар түүхийг товчхон атлаа тодорхой энгийн сайхан бичсэн нь хойч үед үнэ цэнтэй бүтээл болжээ. Өнөөгийн монголчууд бид нар жинхэнэ сэхэтэн байх гэж хэн байдаг вэ гэдгийг бол үнэхээр бодож тунгаах цаг болсон мэт өчүүхэн надад санагддаг юм аа. Яагаад гэвэл сэхэтэнгүй хөгжсөн ганц ч ард түмэн байдаггүй. Сэхэтэн тэр ард түмнээ хөгжлийн орой руу манлайлж явдаг. Тэгэхээр Банзрагч гуай маань энэ монгол түмнийг чиглүүлж манлайлж явсан тэр Монголын 50 60-аад оны үеийн яг сэхэтнүүдийн яруу төлөөлөгч нь яахаа аргагүй мөн билээ. Түүний уран бүтээлийн талаар ямар сэхэтэн байсан талаар нь Монгол улсын их сургуулийн хэсэг эрдэмтэд нэлээд судалгаа явуулсныг өнөөдөр бүгдээрэнгийн та бүхэн танилцуулах боломжгүй байгаа ч тэрүүнийг тусдаа эмхтгэл болгон гаргахаар бол Норовбанзад сангаас одоо бас бэлдэж байгаа. Харин өнөөдөр тэдний төлөөлөл болж МУИС-ийн судлаач Мөнхоргил бид нарт илтгэлээ толилуулахад бэлэн болоод байна. Таныг тайзнаа урья. За тэгээд та бүхэнд өнөөдрийн мэнд төргий. Би маш товчхон одоо хамгийн гол юм нь юу байж болох вэ? Юу юм байна гэдэг тухай ярихыг одоо хичээе. За эхлээд зохиолч болсон тухай. Яагаад юу зохиол бичсэн те? Зөндөө олон юм хийж болох байсан байх л даа. Тэгээ би энэ өөрийнх нь хэлсэн үгнээс одоо ишлэл авлаа л даа. Тэгээ өөрөө бол надад одоо ийм асуулт зөндөө ирж байсан. Би зөндөө бодож байсан. Гэвч одоо тоймтой хариулт бас олдож чаддаггүй байсан. А эргээд бодоход бол нөлөөлсөн юм бас байна. Жишээлбэл одоо Нагац ах Дэмчиг. За тэгээд ээж нь одоо үлгэр домог түүх янз бүрийн юм ярьдаг байсан. Тэгээд тэр үеийн ихэнх зохиолч та бүхэн санаж байгаа байх ийм юм туулж байсан. Яагаад гэхээр одоотой адилхан ийм одоо техник, технологи, ном бичиг цаасан ч юу байлаа гэдэг шиг ийм байсан. Тэгээд нэг талаас бол одоо их тийм онцгой сонин юм бол байхгүй. А нөгөө талаас тэр цаг үеийнхаа өөрийнх нь онцлогийг аваад тэгээ ингээд зохиолч болцоон гэсэн өөрийнх нь үг байгаа юм шиг. Гол бүтээлүүд нь бол ингээд би зүгээр тоогоор ингээд тавьчихсан. Энэ дотор онцлох хоёр юм байгаа юм. Энэ бол тэр миний жаран гэдэг дуртгал байгаа. Тэгээ унших юм бол яг уу ингээд хүн өөрийнхөө түүхийг ингээд бичсэн. Гэхдээ ийм дурсамж юм уу, ийм юм бичиж үлдээх нь бол одоо зохиол бүтээлд нь нэвтрэх, таних, ойлгох, судлах энэ юмд бол хамгийн одоо хүчтэй маш сайн одоо их сурвалж баримт материал болж өгдөг юм а гэдгийг одоо би энэ нэг. Уншиж суухдаа бас илүү ойлгож ялаа. Яагаад гэвэл манай зохиолчдод уучлаарай тэрийн болгон ингэж бичиж үлдээсэн юм ховор байдаг. За боловсрол онцлох юм бол 69-өөс 71 он Горкийн сургуульд одоо дээд курст бас суралцсан ийм байгаа. Тэгээ энийгээ бол өөрөө ер нь бүгдийг хэлээд үлдээсэн. Гэхдээ хамгийн сонирхолтой юм бол тэр 40-оод онд нөгөө Улиастай хотын бага сургуульд сураад сурсныхаа дараа тэр үеийн бүхэл хүмүүс одоо нөгөө бага сургууль төгсөнгүүтээ эргээд бага сургуульгүй сумууд руу очиж энд зааж ирсэн түүхтэй яг тэр түүхийг давтсан. Тэгээ одоо Завханы хамгийн хойд талын тэр суманд очиод Анги чаран гэдгийг одоо бичсэн үг байна л даа. Тэр хэрвээ уншсан бол их номын эхэнд ингэж гардаг юм аа. Баахан газрын нэр гардаг. Чацаргантын өвлжөөлгөн, Донойн хөндийлгэн те тэрийг ингээд суугаад харж байгаа юм дүрслэл явж байгаа юм. Нэлээн уртаа бас. Тэгэхээр энэ бүх одоо газрын нэр, уул хангай тэнд одоо тоглож байсан, өссөн, төрсөн энэ бүх юм нийлээд одоо зохиолчийг бас зохиолч болгожээ гэдэг ийм юм харагдаж байгаа. Энд одоо асар өндөр тийм одоо сэтгэл зүйн хандлагатайгаар бичсэн гэж уншигддаг. За анхны бүтээл бол одоо ингээд бас л тэр үеийн зохиолч төстэй сэтгүүлд одоо шүлгээ өгдөг, нөгөөх нь хэвлэгддэг, тэрийг уншаад одоо их мэдээж асар өндөр баярлдаг. Тэр үед сонинд шүлгээ хэвлүүлнэ гэдэг бол бас их амаргүй ийм л ажил байсан гэдэг нь бол одоо бидэнд харагдаж байгаа. Тэр хойд Завханы хойд суманд очиод баг сургуулийн багшаар ажиллаж байхад хамт ажиллаж байсан ингээд Пүрэвжав гэдэг хүний нэр гарч байгаа. Тэр багштай яг уран зохиолын тухай ярилцдаг. Нөгөөх нь бас зохиол бичдэг, шүлэг бичдэг. Тэр хүн хэн байсан бэ гэхээр бидний сайн мэдэх одоо Баярсайхан зохиолчийн маань аав нь байсан юм байна. Тэгэхээр тэр хоёр одоо тэнд Завханы хойд суманд одоо баг сургуулийн анхны багшаар очиж сургууль одоо Монголын бүхэл хөдөө энэ 300 хэдэн суманд ээлж дараагаар байгуулагдаад анх төгссөн улсууд нь эргэж очиж одоо хичээл зааж байсан. Тэр түүхийн нэг сонирхолтой юмыг бид одоо харж байна л даа. Анхны шүлэг 40 онд ингээд сонин дээр гарч. Дараа нь одоо анхны юу гэдэг нь урам авсан гэдэг юм уу тэр юм бас нөгөө мөнгөн шагнал авсан байна. Тэгээ энийг их одоо 2 3 ч удаа юм дээр бичсэн. 48 төгрөг аваад одоо их юутай энэ тэр үедээ бол их мөнгө шүү дээ. Тэгээд цэрэгт байж байгаад салааныхаа хэдэн хүмүүстэй одоо бараг л тэр дор нь баахан чихэр чимс авч идэж ууж ингэж ялаа гэдэг халуунаар дурссан ийм мөрүүд бий. За энэ Дундговь аймгийн утга зохиолын нэгдэл буюу одоо зохиолчдын эвлэлийн Дундговь аймаг дахь салбар нэгж гэж хэлэх юм уу? Тэрийг одоо анх байгуулж байсан түүхтэй их холбоотой юм байна. Дундговь аймагт очиж ажиллаж байгаа тэгээд эндээ гэр бүлтэй болоод ингээ соёлын одоо газар ажиллаж байсан. Тэгэхэд Хэрлээ гуай очоод тэгээд ер нь энэ аймагт одоо би төвөөс ийм ажилдаа явна гээд хүмүүсээ цуглуул одоо хүмүүс гэдэг нь бол тэр үедээ аймагтаа бичдэг байсан ийм үр холбодог байсан энэ уран зохиолын хүмүүсээ цуглуулаа гээд. Тэгээ анхны юу ах тэр аймагт одоо анх ийм юу одоо зохиолчдын эвлэлийн салбарыг байгуулаад өөрийг нь даргаар сонгуулж гэж хүрэлцэн байгаа маа. Тэгээд ингээд явсан. Би одоо энд ингэж холбогдсон ажил амьдралаараа гэж ингэж бичсэн байгаа. За дараа нь сая тэр энд ярианд гарсан сонины амьдрал. Дундговь аймгийн сонинд ажиллаж байгаад тэр үе чинь нөгөө нэгдлүүдийг байгуулахдаа бие даасан театртай бол театр дээр, театр байхгүй бол сонингууд дээр нь байгуулдаг байсан юм байна. Тэгэхээр нөгөө сонинд ажиллаж байсан хүн дээр очиод ингээд түшиглээд байгуулсан гэж бол гарч байгаа юм л даа. Тэгээд дараа нь хот руу шилжиж ирээд гэр бүлийн хүн одоо энд дуучнаар уригдаж ирж штэ. Тэгээд явж байгаа зохиолчдын хороон дээр очиод соёл утга зохиол сонины одоо ажилтан болж байгаа. Тэр сониндоо бол одоо хамгийн удаан гэдэг юм уу ажилласан тэндхийн одоо ууган одоо ажилчсан хүн болж ингэж явсан түүхтэй. Тэгээд тэрийг өөрөө миний амьдралын шинэ үе болсон гэж бодож бичсэн би. За өгүүллэг гэж байгаа юм аа. Тэгээд чи ном нь гарсан нь бас их сонирхолтой. Анхны номын юунд өгөөд бүтэхгүй явж байгаа. Тэгээ сүүлд нь чи ер нь энэ өгүүллэгүүдээ нэмж байгаа. Өгүүллэгийн ном юм бэл дээ тэр гээд. Тэгээд 8 өгүүллэгтэй ном гарсан. Тэр 8 өгүүллэгийг нь уншсан хүн хэн Эрдэнэдугай нь билүү? Ер нь энэ номын чинь нэрийг жирийн хүүхнүүд гэж өгье гээд тэгээ гарцсан. Тэгээ ингээ унших юм бол тэнд нь нээрээ л одоо амьдрал дунд байдаг дандаа өсвүүчүүдийн эмэгтэйчүүдийн дүрээс ургуулад ингээ сэдвтэй ийм зохиол бичсэн. Энэ юу хэлж гэнэ вэ гэхээр бол уран зохиолынхоо сэдэв гэдэг юм уу, агуулга гэдэг юм уу, дүрийг авахдаа амьдрал дундаас хамгийн энгийн байгаа тэр зүйлүүдийг сонгож авдаг юм байна. Тэрийг өөрийнхөөрөө одож боловсруулж бясалгаж ингэж бичдэг юм аа гэсэн ийм нэг онцлог харагдаж байгаа. Ингээд маш товчхон ярихыг хичээлээ. Та бүхэнд талархлаа. Хүн алдарт зохиолч, зураач, нэрт эрдэмтэн хэн ч байж болно. Хэн ч байсан эцсийн эцэст сайн хүн байх ёстой гэсэн мэргэн үгийг ухаантай хүн хэлсэн нь буй. Тэрхүү хүнлэг чанар Намсрайн Банзрагчид бий гэдгийг олон жилийн өмнөөс би мэдэх юм. Банзрагчийн харцанд үл мэдэг гэрэл харван мушилзаад ирэхээрээ л сүрхий хошигнодог. Энгийн үгээр бол хүрээ шооч хүн. Зохиолч хүнд заавал байх ёстой энэхүү мушилзал түүний уран бүтээлд гаргасныг ажиглаж болно. Тэгээ Намсрайн Банзрагчийн гол онцлог бол их уншууртай. Монгол хэл найруулгыг их сайхан эзэмшсэн, энгийн сайхан төгс төгөлдөр монгол хэл найруулгад ийм сайхан зохиолч. Ер нь нэг бодлын одоо хүүрнэл зохиолын бас инжаар хүн байсан байна. За сайн байцгаана уу? Энэ хүрэлцэн ирсэн нутаг усны ахан дүүс эрхэм хүндэт зочид. За манай Банзарагч ухаан одоо үр хүүхдүүд та бүхэндээ хошуу цагаан нутгаасаа ирж бас мэндчилж байна. За манай Банзарагч ухаан бол сахан сайхан нутгаа хошуу цагаан нутаг гэж бас Монгол даяар алдаршуулсан. За өнөөдөр ч гэсэн бас манай зах нутгийнхан бас хошуу цагаан нутаг гэж бас хэлж ярьж хэвшиж бас сурсаа. Тэгээд өнөөдөр энэ жил одоо бас манай нутагт сайхан өвлийн дөрвөн сар бас гарч байна гэдгийг бас нутгийн ахан дүүс та бүхэндээ бас дахин уламжилъя. За Банзарагч гуай маань манай Завхан аймгийн Алдархаан сумаас төрж гарсан олон алдартнуудын нэг ээ. Завхан аймгийн Алдархаан сум бол Монгол улсын хамгийн ууган сум аа. За Завхан аймгийн Алдархаан сумаас Монголын хамгийн олон алдартнууд бас төрж гарсан ийм гайхамшигтай авшиг ерөөлтэй ийм сум аа. Энэ сумаас маш олон зохиолчид төрж гарсны нэг нь бол манай Банзарагч гуай үргэлжилсэн үгийн зохиолын бас том ноён оргил болж Монголын утга зохиолд, Монголын ард түмэнд завханчууд бидний сэтгэлд ингэж мөнхрөн үлдсэн хөө. За нөгөө нэг хүн бол Монголын одоо яруу найрагт бас тодмороо үлдээсэн нэгэн эрхэм бол Бэгзийн Явуухулан гэж бас Алдархаан сумын ийм эрхэм хүн байгаа. За энэ жил бол Банзарагч гуай маань 100 жилийн ой бас тохиож байна. Энэ бүтэн 100 жилийн хугацаанд Завхан аймгийн Алдархаан сумын Чазаргантын өвөлжөөнөөс эхэлсэн энэ зам мөр бүтэн зууны турш бас гэрэл гэгээтэй байж утга учир төгөлдөр ийм сайхан замыг Банзарагч гуай маань бас эхлүүлсэн. Тэгэхээр энэ 100 жилийн хугацаанд Банзарагч гуайн зохиол бүтээл тойрог завханчууд бидний завханчуудын аж амьдралыг одоо бүтэн зууны турш бас ингэж Монголын ард түмний зүрх сэтгэлд бас алдаршууллаа. За тийм учраас бас манай Завхан аймгийн иргэдийн хурал, за мөн засаг дарга бид нар бас ярилцаад шийдвэр гаргаад Банзарагч гуайгаа. Завхан аймгийн хүндэт иргэнээр одоо бас нөхөн шагнасан. За тэгээд энэ нөхөн олгосон энэ шагналыг одоо бас нутгийн зүйлийн дарга, Мөнхөргөл дарга бид нар одоо бас гартуулж өгье гэж бодож байна. За мөн цаашдаа бид нар бас Банзарагч гуайнхаа зохиол бүтээлийг алдаршуулах, алдар гавьяаг нь одоо мөнхжүүлэх тал дээр Завхан аймаг бол бас тодорхой хэд хэдэн арга хэмжээнүүдийг бол бас хийж бичүүлнэ гэж төлөвлөж байгаа. За сумын номын сангаар, за аймгийн төвийн номын сангаар, сумын сургуулийн номын сангуудаар явхад нөгөө нэг хуучны номуудын улан их олон уншигдсан, хүн их уншдаг номуудын хуудас ингээд нөгөө нэг халцраад гэх юм уу, харлаад ингээд нөгөө нэг ийм элэгдсэн байдаг штэ. Тэгэхээр Банзарагч гуайн номууд бас их тэгж элэгдсэн байдаг юм билээ. Тэгэхээр энэ бол өнөөдөр ч гэсэн одоо бас Банзарагч гуайн номыг хүүхдүүд, за хүмүүс ингээд сонирхон уншсан хэвээрээ байна. Тийм учраас бид нар бас Норовганц сантай хамтраад Завхан аймгийнхаа бүх сургуулийн, за мөн бүх сумын төвд байдаг энэ номын сангуудыг зохиол бүтээлээр нь арчуулах, баяжуулах энэ ажлыг бол одоо бас хийж хэрэгжүүлэх болно. За мөн аймгийн төвдөө бид нар бас Банзарагч гуайнхаа нэрэмжит гудамж зам талбайг гаргаж тохижуулж, за алдрыг мөнхжүүлэх энэ ажлыг бол аймаг орон нутаг одоо бас хариуцж хийх болно гэдгээ бол бас та бүхэнд хэлсэн юм аа. За тэгээд Банзарагч гуай маань зохиолчийн зам мөр зөндөө гэрэлтэй гэж бас хэлсэн. За хүн болгоны өөр өөрийн гэсэн зам мөртэй байдаг. Тийм учраас энд хүрэлцэн ирсэн ахан дүүс нутаг усныхан та бүгдийн маань зам мөр үргэлж гэрэл гэгээтэй байх болтугай. За Банзарагч гуай маань үр хүүхдүүдийн зам мөр бас үргэлж гэрэл гэгээтэй байх болтугай. Завхан нутгийн хөгжлийн зам мөр бас үргэлж гэрэл гэгээтэй байх болтугай гэдгийг хүсэн ерөөе. Энд хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. Миний бие уул ус ургамал мод жигдэрсэн ариун дагшин үзэсгэлэн төгс ийм л нутагт төрж өссөн нэгэн малчны хүү билээ. Хөх хошууны балар өтгөн шугын дунд бид богдын голын хөвөөний чацаргантын өвөлжөө хэмээх эргэн тойрон сүрлэг улиас баглагар ногоон бургас чацарганы модоор хүрээлэгдсэн бяцхан талбайд 15 дугаар жарны сүүлчийн 58 дахь модон үхэр жил 1925 оны өвлийн эхэн сар буюу зул сарын 17-ны өлзийт сайн өдөр эхийн хэвлийгээс унаж нутгийн эрдэм номтой лам Төөргийг үзэн Банзарагч буюу таван сахиа нэр хайрлан хүний ертөнцийн дансанд бүртгэн авсан билээ. За эрхэм хүндэт Банзарагч танаа Завхан аймгийн хөгжил дэвшилд оруулсан амжилт онцгой хувь нэмрийг тань хүндэтгэн Завхан аймгийн хүндэт иргэн цол тэмдгийг нөхөн олгоо. Завхан аймгийн иргэдийн хурлын дарга Мянган Баяр засаг дарга Өнөрбаяр гэсэн байна. Тэгэхээр энийг бас би Дэлгэрмаа даргад бас гартуулж өгье. За аав маань тэнгэрээс харж байгаа, авч байгаа. За. Энэ сайхан мэдээг бид нар тэмдэглэн уртын дуугаар хэшиглүүлж тэнгэрт байгаа Банзарагч Агснай маань сүнсийг баярлуулан бат сайхан ардын жүжигчин Батмэнт нарыг Эртний сайхан гэж манай Монголын анхны төрийн дуулыг эгшиглүүлж хүндэтгэл илгээхийг хүсье. За, баярлалаа. За, бид нар арга хэмжээг Монгол эх орондоо нутагтаа гэж үргэлжлүүлсээр бол харин энэ хүний гэр орондоо эр хүн байж аав байсан нь бол бас түүний нэгэн гоц өнцөг юм аа гэж би хувьдаа боддог. Яагаад гэвэл зам тэрийн нарангаар дэлхийг уйраасан агуу бүсгүйг гар дээрээ бөмбөрүүлж, алган дээрээ бөмбөрүүлж авч явахад бол эр хүний шийрийг бол үнэхээр заах ёстой байдаг. Том эр хүн байж ээж том бүтээлч эмэгтэйг авч явдаг учиртай. Тэгэхээр тэр талаас нь бас өнөөдөр хэдүүлээ Банзрагч байгаа бас нэг дурсъя. 1949 оны хавар би хөдөө явж байсан. Тэгээд тэр Дундговь аймгийн Дээрэн суманд гэж явж байхад ветеран анх. Тэр сумын улаан болон жижигхэн байшинд концерт тоглоод дараа нь тэгэл нөгөө тэр юу болдог байлаа, олон нийт гэлээ. Олон нийт гэж болоод одоо бүжиг мүжиг хийдэг. Тэр үеийн бүжиг хийдэг юу автай л хүмүүн төрлөختөн задгай цагаан тэр л бүжиг мүжиг хийдэг байсан. Тэр хүндээс л одоо анх танилцаад л тэгэл гэр бүл болсон юм л да. Тэгээд одоо 55 жил боллоо. 1957 онд Москва хотноо болсон дэлхийн залуучууд оюутны 6 дугаар их наадамд Сэрүүн сайхан хангай дуугаараа ая өргөж алтан медаль хүртсэн нь таван твэд алдран түгэхийн эхлэл байлаа. Заяа хайна гэж би бол ингэж одоо ханиар их бахархаж явдаг. Манай нөхөр бол ер нь уургүй хүн. Их догой, тэвчээртэй. Би бол жоохон ам түргэнтэй, одоо бас жоохон тийм ширүүн дөхөн зантай хүн шүү би ч бас. Банзарагч бол их зөөлхөн. Ер нь тэгээд өнөө хүүхэд чинь одоо өөртөө их зөөлхөн байсан хүнд бол их сайн шүү дээ. Тэгэхээр намайг чи ингээл хөдөө гадаа явбал би бараг гэрийн бараа харахгүй шахуу ер нь ингэн манай хүүхдүүд бол их сайхан үстэй тийм хүүхд охидууд байсан. Сан болохоор хөөе аава үс самнаад өгөөч гэдэг байсан. Намайг байж байхад тэгдэг байсан. Тэгэл одоо бүх л ажлыг л бол энэ хүн одоо хийдэг гэхэд одоо хэлэлцэхгүй байсан. Бас манай Монголын нэртэй одоо зохиолч, уран бүтээлч хүн гэж би бас нөхрөөрөө бас бахархаж явдаг. А тэгэхээр хэдийд нь энэ хүн ерөөсөө нэг ийм их олон одоо роман, ийм одоо сайхан өгүүлбэрүүд одоо бичиж идэгийм. Тэгээд тэрний хажуугаар одоо утга зохиол сонин гэж байлаа. Одоо энд чинь бол одоо 20 гаруй жил ажиллахдаа өнөөдөр сигналтай гээл явчих нь ерөөсөө тэрний чинь одоо алдаа гарчхаж магадгүй гээл явчих нь ганц нэг үсгийн алдаа гарчих нь ерөөсөө бүр энэ их ажлын хажуугаар яаж одоо тэр уран бүтээлээ хийж байсан юм бэ? Би тэр ер нь яаж одоо үр хүүхдээ хүмүүжүүлж байсан юм бэ? Миний хүүхдүүд одоо ийм болцгоо юм бэ гэж би бол одоо тэрийгээрээ бас их бахархаж явдаг юм. Тэгэхээр миний бичсэн тэр бүх зохиолуудын дотор эмэгтэйчүүдийг яагаад юм одоо дандаа тийм сайн сайхан тал нь одоо гарахыг эрмэлздэг. Иймэрхүү юм бодоод байгаа юм л да. Энэ бол яг олон жил нэг гэрт амьдарсан энэ өөрийнхөө хань ажлын хаан тухай нөлөөлсөн байж болох юм бол. Манай өвгөний ном бол одоо ерөөсөн лангуун дээр ингээд одоо хэвтэж байхыг би үзээгүй. Хөдөө ч гэсэн би явж байхдаа одоо Банзарагчийн ном авдаг юм үгүй юм уу гэд ингээд одоо номоос дэлгүүр хорчоогоор ингэж ерөөсөн Банзарагч ном байхгүй дуусцал гэж идэг. Тэгэхээр энэ бол одоо их шагнал юм л да. Ард түмэн миний одоо нөхрийн одоо зохиолыг үнэлж ард түмэн маань одоо тийм сайхан үнэлгээ өгч тэгж одоо алга болно гэдэг бол ард түмний л үнэлгээ юм аа л гэж би энэ хүний л одоо гавьяа л гэж би боддог. Бид нар аав ээжээсээ гурвуулаа. Тэгээ хамгийн том би. Миний нэр бол Дэнсмаа. А тэгээ дараагийн дундах дүү маань Дидэрмаа. Тэгээ хамгийн бага дүү маань Дэлгэрмаа. Тэгээ ер нь тэгээ аав маань ер нь их юу л дээ биднүүсийг их багаас маань их эрх чөлөөтэй ингэж их өсгөсөн. Биднүүсийг их хүндэлдэг ингээд биднүүсийн бодол санааг үргэлж ингэж сонсож идэг. Одоо хамгийн одоо сүүлчийнх нь роман гэх юм бол Бүх төр улиас гэдэг ингээд олон одоо сайхан романууд бол бий. Тэгээ бид нар энэ 25 бүтээлийг бий болгохын төлөө одоо үндсэндээ одоо миний бол 5 жилийн хөдөлмөрийн үр дүн гэж ингэж хэлж болно. Би бол техник редактораар өөрөөр хэлбэл эмхтгэх ажил дээр ажилласан. Тэгээд энэ одоо аавын маань 40-од оны сүүлээс эхлүүлээд улсын номын сан бүх одоо улсын архивд ингэж сууж хэвлэж бүтээсэн сонингууд одоо цогц сэтгүүл одоо бүхий л одоо сэтгүүл сонинд гарсан материалуудыг нийтлэл, сурвалжлага, тэмдэглэл энэ бүх юмдыг нь одоо манай бас хүмүүс бол ажиллаж их олон одоо хүний хөдөлмөр ингэж шингэж бүтээсэн одоо ийм сайхан 25 одоо бүтээлийн чуулган юм аа. За Банзарагч гуайн нэрэмжит богино бүлгийн наадам болсон юм аа. За энийг бол одоо Дэлгэрмаа яг гардаж өөрийн зохион байгуулсан. 150-ад өгүүлэг очсон байсан. Тэгээ бүх өгүүлгүүдийг гэртээ аваачиж нэг нэг бүрчлэн уншсан байгаа юм. Тэгээд тэр чинь нэргүйгээр очдог юм шүү дээ, тийм ээ. За энэ өгүүлгийг одоо яана. Энэ өгүүлэг ямар зохиолч байдгийг хэн гэж байдгийг би мэдэхгүй. Гэхдээ энэ өгүүлэг дээдс өршөө гэдэг энэ өгүүлэг бол гарцаа байхгүй. Миний зүрх сэтгэлд таарч байна. Намсрайн Банзарагчийн нэрэмжит шагналыг би олгож байна гэж ингэж анхудаа миний зохиол бүтээлийг жинхэнэ үнэн шударгаар үнэлж байсан юм аа. Энд би бас их барилж явдаг. Хүмүүний хувь заяаны төөр гэж буй. Хангайд төрсэн ихэд зохиолч говьд мэндэлсэн алдарт дуучин хоёрын амьдралын нийлэх замын уулзварыг бурхан багш дунд говийн дэрэн суманд байхаар төөрөг заяан хайрласан бололтой. Монголын утга зохиолын хөх сүмбэр оргилуудын нэг. Үргэлжилсэн үгийн их мастер Намсрайн Банзарагчийн зохиол бүтээл хэдэн жарныг дамжин өртөөлөж. Үр удам нь мөнхөд оршино. За ингээд энэ хүндэтгэлийн баяр ёслолын арга хэмжээг нэг их нуршилгүй харин хамтдаа сайхан баярлан тэмдэглэж хэдүүлээ өнгөрөөе гэж зохион байгуулагч Дэлгэрмаа эгчтэйгээ бид хоёр өчигдөр ярилцаад тэгээд ийм аль болохоор хүмүүсийг чилээхгүй хамгийн гол нь ийм сайхан хүний дурсамжийг хамтдаа сэргээж эргэн дурсаж нэг өдрийг ингэж хамтдаа өнгөрөөе гэж ярьж танилцсан юм аа. Тэгээ энэ арга хэмжээг Дэлгэрмаа эгчээгээ та бүхний өмнө зорин зурж байна. За энэ өдрийн мэндийг хүргэе. Би азтай хүн. Миний бага идэр нас Монголын зохиолчдын хороо Эзний ардын дуу бүжгийн чуулганы хөшигний ард Шадивлангийн зохиолчдын зусланд өнгөрсөн. Дуу хуур шүлэг найраг бүтээл туурвилаар амьсгалсан орчинд өссөн минь намайг өдий зэрэгтээ явахад нөлөөлсөн болов уу? Энэ одоо 20 жил энэ нулимс зогсохгүй. За өнөөдөр энэ танхим дүүрэн суугдсан та бүгд миний аавын мэндэлсний энэ дэнсээ бас хүлээн дуруудах гэдэг юм биш үү? Миний том эгч. Миний аавга эгч Энхтуяа манай өргөн ах Ганболд ах маань миний ханьдаа Эрдэнэ хоёр бүгдээрээ энд ингээд сууж байна. Хамгийн хайртай, хамгийн хүндэтдэг хүмүүс та бүгд хүрэлцэн ирсэн дахин талархал илэрхийлье. Зохиолч Намсрайн Банзрагч гэхэд хүмүүс зам роман юу гэж дандаа асуудаг. Зам романыг туурвисан үе бол Монголын уран зохиолын хөгжилд шинэ эрин үеийг нээсэн. Монгол хүний амьдрал сэтгэлгээ, нийгмийн өөрчлөлтийг гүн ухааны уран сайхны хэлээр дүрсэлсэн түүхэн зун байсан. Энэ үед үргэлжилсэн үгийн төрөл буюу роман тууж өгүүллэгийн урсгал хүчтэй хөгжиж, Монгол уран зохиолын орон зайг өргөжүүлсэн. Энэ урсгалын нэрт төлөөлөгчдийн нэг бол зохиолч Намсрайн Банзрагч бөгөөд түүний зам роман нь 20 дугаар зууны Монголын нийгмийн сэтгэл зүй, хувь хүний дотоод ертөнц, хувь тавилангийн утга учирыг эргэцүүлсэн философийн гүн утгатай бүтээл болсон хэмээн судлаачид үздэг юм. Зохиолч энэхүү бүтээлээр нэгэн үеийн хүмүүсийн амьдралын эрэл хайгуул, нийгмийн өөрчлөлтийн дунд хүний ёс суртахуун, хайр, итгэл, хүн нийгмийн өөрчлөлтийн энэ мөн чанар хэрхэн соригдож байгааг уран сайхны аргаар харуулсан 20 дугаар зууны Монгол уран зохиолын нэрт төлөөлөл болгосон хэмээн үздэг юм аа. Зохиолч Намсрайн Банзрагчийг 20 дугаар зууны Монголын уран зохиолд сэтгэл зүйн ба философийн чиглэл оруулж ирсэн шинэчлэгч хэмээн зүй ёсоор үздэг юм билээ. Хүн амьдралдаа урт зам туулдаг. Тэр зам бол эцэс төгсгөлгүй амьдрахын хүслэн оргилсон зам. Гэхдээ дандаа шулуун дардан байдаггүй. Хүмүүсийн хувь заяа болоод амьдрал нь ямар байх нь тухайн хүний өөрийн хандлага, үзэл бодол, хийж буй ажил нөхөрлөл, амьдралын хань ижил, гэр бүлтэй амин холбоотой хэмээн аав маань зам романыхаа тухай нэгэнтээ өгүүлсэн юм аа. Өнөөдөр энэ сайхан өдөр аав маань мэндэлсний 100 жилийн ойн хүндэтгэлийн арга хэмжээнд манай зохиолчдын ам бүл, төрсөн нутаг орны хүндэт төлөөлөл, Монгол банкны удирдлагууд, соёл урлаг хэвлэл мэдээллийн салбарын садан төрөл бидний найз нөхөд хүрэлцэн ирсэнд туйлын ихээр талархаж байна. Норовбанзан сангаас бидний сэтгэлийн бэлгийг гардуулна уу хэмээн манай сангийн удирдах зөвлөлийн дарга миний хань Эрдэнэ баярыг урьж байна. Давхан аймгийн засаг дарга Үнэрбаяр 25 ботой гардуулна. За тэгээд Өндөрсэнтий компани захирал Цэрэндолгор. За ингээд хамгийн гол нь өнөөдрийн энэ арга хэмжээний зохион байгуулах манай хорооны одоо комисс байгуулагдсан байгаа. Энэхүү комиссийн дарга Нарантуяа. Энэ гурван эрхмийг хүндэтгэн урьж байна. Нутгийн зөвлөлийн дарга энэ цогц. За ингээ 25 За, баярлалаа. За, энэ Өндөрсэнтийн компанийн захирал энэ манай Цэрэндулгар маань ээжийн улаан өглөө болгон уяхан самбуу тэрнээр сонсож ажлаа эхэлдэг учраас Токио хотноор хэвлүүлсэн ээж маань ийм алтан пянз, тэгээ зам армааныг танд хүргэлээ. Манай ажлын хэсгийн ахлагч Нарантуу энэ маш их дайчин бүсгүй учраас сүүлчийн буундуу гэдэг. За, ээжийн дурсгал зориулж Монгол банкнаас гаргасан 2025 24 онд эхэлсэн 2 унцын мөнгөн зоос. Энэ нэлээн онцгой хэрэгсэлтэй сайн Монгол банкны За, баярлалаа. Би одоо ингээл бага насаа дурсахаар манайд ч ингээл Чойжлын Чимэд гуай, Явуухулан гуай, Эрдэнэ гуай, Уланбаяр гуай одоо ирэхгүй хүн гэж байхгүй. Тэгээд хамгийн их ирдэг тэр зохиол бүтээлээ ярилцдаг, маргалддаг хоорондоо заримдаа бас их дуу хуураар цалхин ансамбл одоо тэр чигээрээ 40 мянгат одоо үндэсний ардын дуучин чул хоёр ойрхон учраас ансамблийнхан бүх нийтээрээ ирж манайд үдэлнэ. Манай эмээж бол говийн хүн учраас одоо борцтой сүүтэй цай их хийнэ. Наадмын хуушуур их хийнэ. Тэгэл ерөөсөө манайх нэг л хаалга хэзээ ч түгждэггүй нэг тийм сайхан айл байсан. Энэ завшааныг ашиглаад нэг хөөрхөн түүх ярих гэж бодож байна. Тэгээд аав маань хүүхдийн зохиолч Нанайхан Даваанүм гэж хүн байдаг. Тэгээд 1980 онд Москва хотноо Горькийн нэрэмжит утга зохиолын дээд сургуулийг төгсөж ирээд Монголын зохиолчдын хорооны утга зохиол урлаг сүнний хариуцлагатай нарийн бичгийн даргаар томилогдон ажилласан. Тэгээд тэр үед Банзарагч гуай утга зохиол сонинд ажилладаг байсан. Тэгээд 40 гаруй жил Монгол утга зохиол сонинд ажиллаж ирсэн ийм их мундаг туршлагатай сэтгүүлч зохиолч хүн байсан гэж ярьдаг. Тэгээд тэр Банзарагч гуайн тухай өөрийнхөө дурсамжийн номон дээр Намсрайн хүү гэдэг сайхан нийтлэл бичсэн байдаг. Өнөөдөр би тэр номыг бол Дэлгэрмаа даргын гэр бүлийнх нь өөр хүүхдүүд нь бас дурсгаж өглөө. Банзарагч гуай би тэгээ өчигдөр л аавтай уулзаад биеийнх нь байдал тааруу байгаа учраас өөрөө ирж чадаагүй. Тэгээ намайг төлөөлж явуулсан. Тэгээд та ер нь Банзарагч гуайн тухай хамт ажиллаж ирснийхээ хувьд тэр хүний тухай нэг дурсамж хэлээч гэж хэлсэн чинь надад ингэж хэлсэн. Манай Банзарагч гуай бол нэг тийм салхи тогтсон тал шиг тийм сайхан хүн. Би ерөөсөө хүнтэй ам муурж муудаж байгааг хэзээ ч хараагүй. Тэгээд их тийм шооч. Тэгээд ингээд шооч одоо зан нь хөдлөхөөрөө тэр хүн тэгж хэлж байна гээд ингээд өөрийнхөө хаягнаас холдуулаад ингээд хүнийг хөөрхөн ёгтол шоолдог. Тийм их сайхан тэгээд маш их тийм өндөр авьяас билэгтэй хажууд нь ингээ байж байхад өндөр уулын нөмөрт байгаа юм шиг тийм сайхан түшигтэй гайхалтай сайхан ийм зохиолч ийм түшигтэй хүн байсан гэж ингэж дурсан ярьсан. Тэгээд энийг бас гэр бүл өргөн хүүхдэд нь хэл дамжуулаарай гэсэн. Тэгээд би өнөөдөр энэ танаас сурвалжлагаар дамжуулаад хэлж байгаадаа баяртай байна. Эдгээр тархан суугаа монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв. Орлоо.com.